Жил үрийн 11 сараас 4 сарыг бол томоогийн үйлрэл гэж нэрлдэг. Ялангуяа Хүйтэн сэрүүн бүсийн улс орнуудад бол томоотоос төвчин. За, ер нь бол энэ бол амьсгалын замын цочмог вирусын халдварт өвчин гэдэг. Манай хүмүүс бол ерөнхийдөө ханиад томоо гэж ингэж мэддэг, нэрлдэг байгаа. За, ер нь бол энэ өвчин нэлээд хэд хэдэн юм онцлогтой байдаг. Юу гэхээр нэгдүгээрт бол ерөөсөө бүх хүмүүсийг хамран өвчлүүлдэг онцлогтой. А бага насны хүүхдээс эхлээд настай хүн одоо бүх нас эдэр залуу эрүүл чирэг гэсэн ямар ч ялгаагүйгээр бүх насны хүмүүсийг хамран өвчлүүлдэг. Агаар туслын замаар дамжин халдварлагдах учраас маш их богинохон хугацаанд олон хүнийг хамран өвчлүүлдэг онцлогтой. Тэр дундаа А хүрээний H1N1, А хүрээний H3N2 вирус, за мөн Б хүрээний вирусуд бол нэлээ их одоо өргөн тархаж олон хүнийг хамран өвчлүүлдэг байгаа. За, А хүрээ гэдэг маань ер нь бол эдгээр вирусууд бол нэгдүгээрт хүнд одоо агаар туслын замаар дамжин халдварлагдав. За, энэ вирус маань болохоор хамгийн их яагаад одоо үргэлж ингэж ханиад том хүмүүс хүрч идэх юм бэ гэхээр энэ вирусын ген нь маш их хувьсамтгай. Олон одоо жил болгоно өөр өөр хэлбэрийн генийн одоо хувирсан ийм вирусууд амьсгалын зам агаар туслын замаар дамжин халдварлагдав учраас дахин дахин ханиад хүрдэг. Энэ халдварын онцлог бол тийм байдаг. За, ер нь бол вирус ялангуяа А хүрээний вирус маань өөрө хоруу чанар ихтэй, өндөр халуурдаг. За, ер нь бол эмнэлзэн шинж тэмдгийг бол хүмүүс бас мэдхэн чухал. Ханиад томооны үер яах ёстой вэ гэхээр өндөр халуурах, ялангуяа одоо 38.5-аас дээш өндөр халуурах, халдуур хордлогын шинж тэмдэг хүчтэй илэрч зовир шаналгаа ихтэй үер одоо шинж тэмдгийг арилгах, юуны төрөнд өндөр халууныг бууруулах, өвчин намдаах. За, ийм одоо эмийн бодисуудыг дэлхийн нийтээрээ бол түгээмэл хэрэглэж байгаа. За, үүний дотроос одоо хамгийн түгээмэл хэрэглэдэг нь бол парацетамол, ибупрофен гэсэн эмнүүд бол байдаг. За, манай тэр бол амьсгалын замын цочмог энэ вирус ханиад томооны үер хамгийн одоо түгээмэл хэрэглэгдэх олон эмнүүд бол байдаг. Үүний дундаас нийлмэл найрлагатай эмнүүд хамгийн бас тохиромжтой байдаг. За, нийлмэл найрлагатай гэдэг маань юуны төрөнд халуун бууруулах, өвчин намдаах, зовир шаналгааг арилгадаг, өндөр тунтай. Энэ юм нэгдүгээрт нь парацетамолыг агуулсан, хоёрдугаарт нь болохоор за хамар битүүрэх, хамраас уснус гоожих, за ийм шинж тэмдгийг арилгадаг одоо им псевдоэфедриныг агуулсан. За, амьсгалын зам ер нь бол вирусын халдвар ханиадны үр зогсоо цайгүйгээр маш их ханиалгадаг ийм онцлогтой. Тэгэхээр одоо амьсгалын замын хит мэдрэг байдлыг бууруулдаг, хашлын одоо антигистамин гэж мэрэгчлэн эмчнэр хэлдэг, ханиалгах намдаадаг, баг зэргийн тайвшруулах үйлчлэгтэй хлорфенаминыг агуулсан. За, тайлал хоот гэдэг эмийн бэлтгэл байгаа. Энэ бэлтгэл бол ер нь бол одоо ялангуяа энэ томоо төсд өвчин ханиадны үер тайлал хоотыг нэлээд сайн хэрэглэхэд бол өндөр үр дүнтэй, зовир шаналгаа багасгах ийм одоо ач холбогдолтой юм бол манай худалдаанд бол байна.